За надд бол асуудал авлаа тодруулаад авах юм бол байхгүй засгийн газрын шийдвэр гаргаад одоо энэ хилцүүлэхээр оруулж ирж байгаа. Энэ төгсгэлд нь үгэлээч гэж бодож байна. Төгсгэлд нь үгэлж байгаа. Ер нь эдийн засгийн бодлого зөв явж ижил улс орн хөгждөг. Ард иргэдийн амьдрал орлого нэмэгддэг. Ийм учраас эдийн засгийн бодлого буруу явах юм бол эргээд энэ эдийн засгийн бүх төрлийн гажуудлуудыг үүсдэг. Сөрөг нөлөөг нь ард иргэд нуруундаа өрдөг. Тэгэхээр хаасан, хорьсон, аливаа өрсөлдөөн нэгийг нь алга болгосон энэ бодлого бол Монголын эдийн засагт бол хортой. Цөөн хэдэн хүн баждаг бах уу? Тэгээ дарга сайд нар болдог бах. Энэ улсын хурл, энэ засгийн газар энэ бодлогыг бид нар засч явах учиртай. Хамгийн том жишээг нь би хэлье. Арьшир. 2014 онд энэ арьшир гарахыг хориглосон. 40,000, 50,000, 50,000, 100,000, 70,000 хүрч исэн арьширууд одоо малчтын хотны гадаа хог дээр байж байгаа. Уг нь малчтын хувьд орлого олж явах ёстой зүйл нь одоо хог болоод байгаль орчноо бохирлоод явж байгаа. Хаадаг боодаг өрсөлдөөнгөө явсан энэ бодлогын үр дүн нь энэ шүү дээ. Одоо бодвол энэ манай их хурлын гишүүд бүгдээрээ л энэ өвжилттэй хаварчлалтын байвд малчтайгаа уулзсан байх. Ярьж байгаа зүйлнүүдийнх нэг нь энэ. Бий болгодог бүтээгдэхүүнүүд нь үнгүүдэд идэг, хог болдог. Удалж авч байгаа бараа бүтээгдэхүүнүүдийн үн өсөд идэг. А тэрүүн дээр нь тодорхой хэсэг хүмүүсүүд өрсөлдөөнийг үгүй болгодог, болгож дандаа хааж оосон бодлого явуулж тэрүүн дээр нь цөөн хэдэн хүн мөнгөтэй болдог. Ийм л бодлого явчирч байгаа. Тэм учраас өнөөдөр энэ асуудал энд яригдчихэж байгаа гэж үзэж байгаа. Ер нь цаашдаа бид нар энэ өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх сая инх төвшин гишүүний ярьсан зүйлдээ би бол 100% санал нэг байна. Бид нар энэ улсынхаа өрсөлдөх чадварыг нэмэхгүйгээр, нэмэгдүүлэхгүйгээр, өрсөлдөөн дунд амьдарч сурахгүйгээр цаашдаа улс бол явахгүй. Хиймэл орчинд үүсгээд тэрвэндээ амьдраж явдаг зүйл бол явдггүй гэдгийг сая энэ ковидын 3 жил харууллаа. Дайн тулаантай байгаа энэ амаргүй цагийг бидэнд харуулж байна шүү. Тэм учраас энэ асуудлыг өнөөдөр хоёр байнгын ороо хамтарч уралдаж байгаа энэгээ хамтарч суугаад хэлцээд зөв гарцаа гаргаад олоод явах нь бол зүйтэй. Ер нь хөдөө аж ахуйн салбарт завхарл болоод байгаа энэ буруу бодлогоодыг бүгдийг засах ёстой цаг бол болсон. Дандаа ирэх ашигт хөдөлгдөж энэ салбарын бодлогыг оолж энэ Монгол улсын хөгжлийг хаашаа татдаг энэ арга хэлбэрүүдээ салах ёстой шүү ер нь бид нар. Тэм учраас бид нар өрсөлдөөнийг нэмэгддэг, салбаруудыг нээдэг. Эргээд тэр ард иргэдэх Монголын ард иргэдэг боддог энэ бодлогуудыг авч хэрэгжүүлж явахгүй бол цөөн хүдийн хүний эрх ашигыг бодож хамгаалж явсаар байтал энэ улс орон эдийн засаг нэг өдөр л унана. Нүүрсний жишээчлэл энэ тод дотор харуулж байгаа. Тэм учраас би их хурлын гишүүдийг энүүгээ засгийн газар оруулж ирсэн энүүг дэмжиэд тэгээ хэлцэх асуудлын үед асуудлуудаа арай явах нь зөв болов уу гэсэн ийм байр суртаа байна.